их зам тээврийн салбараас хамаарат нэг зогсоод байгаа ч юм байхгүй л да. Ордос бол 100 сая тонныг олборлолтой. Манай 5 толгой нэг 30 орчим сая. 100 сая тонныг олборлох болтлоо бас цаг хугацаа байгаа юм. Энийг нэг 19 мянган машинаараа зөөгөөд эвтэйхэн зохицуулт хийвэл болохгүй юм байхгүй. Авахгүй байгаад л асуудал байгаа юм л да. Тийм учраас энэ би нэг хэдхэн асуулт асуугаадах юм. Энэ дэд үтцтэй холбоотой юм л да. Энэ 5 толгоос гашуун цохой чиглэлийн автозам нөгөө нэг давхар тавигдах автозам нь юу болж байна вэ? Ирэх буцах хоёр нь тустай яваад тэгээд нэг автозамаар 30 сая тонныг тээнэ гэж хэлсэн. Энэ маань ямар хөө шатанд явж байна. Энэ хийгдэхэр өнөө хийгдэхэрэг байна. Хоёрдугаарт нь 5 толгоо гашуун цохой чиглэлийн төмөр замын холболтын цэг эцсийн байдлаар 703 дугаар тэмдэгтээр тохирцсон уу? Уул нь бол 699-ээр ярил бид нар тэр өндөржилтийн зөрөө гарахгүй шууд холбогдчих бололцоотой байх. Тэгэх хэрэг эцсийн байдлаар тохирцсон бол бид нар одоо тэр нөгөө 30 метрийн өндөр гүүр доошоо 20 метрийн гүнтэй ингээд энэ том байгууламжийг 22 онд барьж дуусгах болоо да. Энийг та яг юу гэж бодож байна? Энд цаадалтаа ярьсан хөөс юм байна уу? Тохирчихсан одоо эхлүүлчихсэн хилцээрийн түвшинд очсон юм байна уу гэж асуухад байна. Гурав дахь нь одоо энэ манай дээр нэг том зовлон байгаа юм аа. Ачаага ачаа гарахаар оо танаа жингийн зүрх гарлаа гэж буцаага явуулчихдаг. Нөгөө жолооч нь босч орж ирээ буцаа гаргахсаар байтал өдөр дуусчихдаг. Дээрээс нь одоо шинжилгээ хийгээд за сөрөг боллоо гэдээ явуулахаар очихор нь эерэг боллоо та буцаага явуулчихдаг. Тэгээ хад дээрээс нь одоо энэ ганц мод дээр машиных нь бүртгэлийг хийдэг удаагаад байдаг. Энэ гацаа бол хоёр орны засгийн газрын хооронд одоо комиссийн хооронд тохирох том асуудал аа. Энийг яаж хийдэг чинь засгийн газар дээр энийг ярьж гинөө. Ингэхгүй бол энэ явахааргүй шинжтэй байх. Энэ бол зохиомлол одоо саад бэрхшээл шүү дээ. Дөрөвдүгээрт нь 6 жилээс дээш насжилттай хятад дотор явдаг уу? Шууд дахин үйлдвэрлэлд ордог ашиглалтаас гарчихсан энэ машинуудыг манад оруулж ирдэг одоо хэзээ байх вэ? Энэ машин чи одоо тэгэхээр нэг удаагийн хэрэглээний памперс шиг ингээд нэг удаагийн хэрэглээний машин учраас дахин үйлдвэрлэлд орох ёстой. Хятадтаа бол энийг ашигладаг уу? Тэгээ Монголд орж ирээ нөгөө жолооч нарын тоормз байхгүй. Араагаараа зогсоогоол. Нэг аргын олго моглоо яваад идэг. Алийн болго ингээд тосны альч уруулах юм бэ? Энийг шинжлэх. Энийг одоо өөр чиглэлийн тээвэр шилжүүлэх. Энийг одоо сайжруулах. Энэ машинуудыг хориглох ийм асуудал юу байна вэ гэж. Ийм дөрвөн асуулт асуух гээд байгаа юм. Зүгээр яг уу нэгэнд 19 мянган машин байж идэг. Тэрний одоо ихэнх нь хуучин дөө. Тэр одоо чиглэг тээвэр, тэр AGB тээвэр, мээр тэр юмыг бол яванда хийх байлгүй. Зүгээр одоогор бол бас энэ жолооч нарынхаа эрүүл мэнд аюулгүй байдлыг бодоход энэ хэрэгтэй байна. Энд дөрүүдний хариулахч. За 81-ний халтар сайд. За инх амлан гишүүний асуултанд хариул. Энэ 5 толгой гашуун цохой чиглэлийн автозамын бүтээн байгуулалтын ажил өнөөдрийн байдлаар 36% тий. За өнөөдөр тэр Батэрдэн гэж гүйцэтгэх цэгрэлтэй нуулцлаа. 2022 онд багтаагаад замаа бариа дуусгахаар одоо бид нар ажиллаж байна гэж байна. Мөн концессор барих ашиглах шилжүүлэх гэсэн концессор явж байгаа. Ямар ч байсан автозамын бүтээн байгуулалт бол тэнд явж байна. За 703 4-ийн хоорондуур гэдгийг яг одоо ингээ яриа байж байна. 609 дээр гээд ингээ хятын талд санал тавьсан чинь нөгөө 609-ийн руу төмөр зам датах газар маань сууршлын бүс болцсон. Тэгэхээр зэрэг бүр тав гашуун сухатаасаа юу ганц модосоо хятад тал руугаа явж ийж сууршлын бүсээ тойрч очих гээд байгаа учраас хятадууд энэ дээр их цааргалсан. Ингээд 703 4-ийн хооронд хоёр координат тохироод ингээд явж байгаа. За шинжилгээ энэ бүртгэл уддаг асуудлыг бид нар элчин сайдын яамд мөн өөр Монголын тээврийн танхимд удаа дараа тавиад тэгээд сүүлийн үед бол харьцангуй арай гайгүй. Тэгтээ нөгөө ковидтэйгээ бас нэлээ ууж эдгээр яриад яваад байна. За 6 жилээс дээш настай машины хувьд яхахгүй таний зөвөө. Одоо хятын талаас нэг асуудал тавьж байгаа. Нүүрсээ ерөөсөө чингэл рүү шилжүүлээ гэж. Тийм ч учраас чингэлгийн терминал баригдсан. А одоо бол бид нар аль болохоор чингэлгийн инлүү хятын тавьж байгаа шаардлагыг хүлээж авах бас өөр арга байхгүй. А ингээд энэ цаашаа хятын талаас тавьж байгаа шаардлага яваад гэвэл хүссэн чи сүссэн чи энэ нөгөө одоо задгаагаар л тээвэрлдэг маань цаг хугацааны эхэнд бол одоо тээврийн шахах юм юм руу
орж орох гээд байгаа. Тэгтээ жолооч нар маань бас нэгэнд мөнгө гаргаад худалдаад авчихсан. Энд дээр нь бид нар аль болохоор бас тодорхой хугацаанд тэрийг явуулчих юмсан. А цаашдаа бол шинээр орж ирж байгаа дандаа чингэлэг тээврийн тээврийн хэрэгслийг оруулаад ирвэл хуучин тэр нь нэмж орж ирэхгүй гэдэг дээр зохицуулт хийгээ явж байгаа. За, Ямсрынгийн хамглалыг шин тодруулж нэг минут. Чингэлэг тээврийг аль дээр л болон ярьж бид нар бэлтгэлээ ангах хэрэгтэй гэж ярьж ирсэн юм л да. Ягаад гэвэл чингэлэг тээврээр ярьж байгаа маш одоо тэр нүүрсний чанарын асуудал байгаа юм. Тэгээд жин тооны асуудал байгаа юм. Тэгээд анханасаа бүрдүүлж байгаа тээврийн бичвэрмт нь бид нар хаанаас ачаад хаана хөргөж ийн гэдгийг мэдэх асуудал байгаа юм. Ийм давхар давхар манад ачаал бүгдэлтэй байсан учраас бид чингэлэг тээврийг ер нь цааштай явуух нь эдгээр ер нь бодлогынхаа хувьд бол дандаа чингэлэг тээврээр авах юм байна. Тэгээд чин цагаан хатан дээр ингэж нүүрсийг буулгаж шороо ужигнуулж амтны эрүүл мэндийг одоо ингэж хохироож яхаа болиё гэдэг асуудал явжсэн учраас энийг цааш нь таа бүгд маань сайн судалж хятадын талдаа сайн тохирч явуулах нь зөв зүйтэй байна гэж харж байгаа. Би түрүүн өндөрчлөлт асуусан. Тэгээд тэн дээр нөгөө 30 метрийн өндөртэй гүүр 20 метрийн гүнтэйгээр ингэж хийгээд энэ байгууламжийг одоо цааталтайгаа ярьж байгаа тохирч байгаа юм байна уу гэсэн тэн дээр нэг тодорхойлол өгөөч. За, өндөрчлөлт холболтын цохойч хамтлал юм. Лусангийн галтар сайд. За, өнөөдөр нөгөө баярын дараах ажил урд өршөд ажил эхлээд 5-7 гурав дахь уулзалтаа хийж байна. Өндөрчлөлтийн хувьд одоо хэрвээ айлын талаас нарийн цэргийг ганц мод гашуун сухат руу оруулж ирнэ гэвэл эсвэлсэнч хүсээгүйч бид нар 30 метрийнхаа өндөрчлөлтөд 70-аар нарийн цэргийг оруулаад ирнэ. Манай өргөн царийг ганц мод руу гарвал арай өөр төвшөнд. Тийм учраас бид нар нөгөө 5-7 төмөр зам China Energy төмөр замын яг хилцээрийн үр дүнг хараа байж гин. Тэгээ энэс шалтгаалаад өргөн нарийн гэдэг дээрээ тодорхой улаа явчнаа. За. За, телефоны ав Бакир гэшин. Зөв баярлалаа.